Зүрхнээс чинь урсах аюулгүй бүрээд. Зүрхэнд учрах мишэл чам руу хүрээд. Чиний өмнө Аа, дуушаагүй болж таараа. Чамайг сэтгэлийнхээ очихыг хүсэж. Чимээгүй би чинь мартаж. Чамайг хийсэн зүрхээ хөглөн би дууж. Харин сэтгэл наран гэрлээ хийгүүж. Халуун итгэлээ өөрөөсөө хайлаа. Зүрхнээс чинь урсах аюулгүй хүрээд. Зүрхэнд учрах мишэл чам руу хүрээд. Чиний өмнө гунигаа баяраар бүрээд. Чамайг сэтгэлийнхээ очихыг хүсэж. Урсах сайхан нүднээс нэмэр мөр хаттаж амжаагүй шөнийн харанхуйд үлдрэн тайхан харцаа чамаас нуудаг шигээ салхи насан нуугаагүй унах тусал бүр минь нурхын нарнай сая татдардаг үнэр сэтгэл мань хөлийн дортон тунран байдаг. Урдаас тэмүүлээд хайрлаагүй юм болохоор миний бяцхан зүрх усны эргүүлэл тунах шиг цочирдон амрал хүсэж улам чангаар миг шиг шаардамж дээгүүр долгиолон одод чимээ аниргүй хинчүүд мэдих бодлын миний их шиг л чимэр химэн өмчүүлжүүл болох чамайг нэгэнд дуудаж чимээгүй хотон ойрсож байна гэх шиг одод намайг угтаан. Чиний өмнө гунигаа би чинь мартаж. Чамайг хийсэн зүрхээ хөглөн би дууж. Харин сэтгэл наран гэрлээ хийгүүж. Халуун итгэлээ өөрөөсөө хайлаа. Зүрхнээс чинь урсах аюулгүй хүрээд. Зүрхэнд учрах мишэл чам руу хүрээд. Чиний өмнө гунигаа баяраар бүрээд. Чамайг сэтгэлийнхээ очихыг хүсэж. Шулууж болов хайрлаж чадах хурдас надад байдагсан бол чамайгаа зөвхөн дэрэгдээ үрдэн сатуулахыг хүсэн. Чухам би эгэлж нэгэн төрсөн болохоор ч юм уу чадах бүгд амлан хайрлав чиний сэтгэл асад алдран хонгор чиний мань зүрхийг надад зориулсан бол амин хайрын сэтгэл мань дэндүү баясаг байсан. Бурхан дааж. Сайн уу? За, өнөөдөр 2022 оны 8 сарын 20-ны өдөр байна. За, бид дөрөв амралтын өдрөө гоё дурсамжтай сайхан өнгөрүүлэхээр нэг амралтын газар руу явж гин. Энэ болохоор Хүйд хотоос 20 орчим километрийн зайтай байдаг амралтын газар байгаа. Тэгээд энэ жил ерөөсөө хол хөдөө яваагүй. Тэгээд ингээ явсан чинь бүр аймар гоё хөдөө явж байгаа юм шиг гоё мэдрэмж төрөөд байна. За, бид хэд аялаад явж байна. За. Сайн уу? За, бид хэд амралтан дээр ирсэн. За, бид хэд ингээ сайхан бассейнд орж ийн. Нааш. За, Бэби. Чи сэлэх юм уу? Аа, уралдаж байгаа юм уу? За. Надад нэг шилэг штэ. За, зураг аваарай. Дэлгүүнэг. Миний хөрс илж чадж байгаа билүү? Аа, бөмбөг аваад өгөө. За, тийш аав зургийг аваа. Агааг оруулаа. Тэр юм болж байгаа. Тийм. Аа яа яа яа. За селфиний зураг дараарай. Яалаа гинэ. Юу гэнэ миний хөө? Үхлээ гэнэ. За тийм энийг хүсэлж. Би миний хөдөө хөдөлгөөрөө миний хөө. Хөдөө хөдөлгөөрөө миний хөө. Ямар ана? Памч өмсмөр байна. Сайн уу? Ой миний хөө. Жаргаж байна уу миний хөө? Энд дахиад ирэх юм уу? Дахиад ирэх. Ой юм би миний хөө. Хөдөө хөдөө. Агаа энэ энэ дээр. Ирж байна. Бүр аймар гүнзгий хүч газар ирэхгүй байгаа байхгүй юу? Тэрнээс ингээ эрүү шууд амд аваад байгаа байхгүй юу? Тэрнээс аймар сэлтэд байгаа байхгүй юу? Тийм. Жоохон номхон байсан бол би бас сэлдсэн байгаа. Тийм ээ. Тийм ээ? Тийм ээ. Эндээс эхэлье. Болоогүй. Эндээс. Миний авчих юм уу? Эндээс. Би явдаггүй гэнэ. Яг бичээрэй. За. Оо, бид нэр оног байж гоё яваа. Яваач урагшаа авч байгаа. Хой хой. Хойш наа чи өмөрчхөд. Аа за. За хараа нааш яваарай. Аа явж штэ миний хөө яваад бай. Мяа явж чинь вандаг штэ. Жижигхэн усан дотор ингээ жижигхэн ингэчтэй. Нааш харж байгаа жижигхэн тэг. <laughs> Явдаггүй юу? <laughs> Оюутан ингэж амарч. Гоё нэг гэнэ гарах уу? Бэбинэ за миний хүнийг сэлээд үзүүлчих харъя. Аа ямар мундаг юм бэ? Аа. Ваа ямар мундаг юм бэ? Чи бараг загас юм биш үү? Нээ мундаг шүү дээ. Нааш харав нэг энийгээрээ. Билгэнэ энийгээрээ нааш хараарай. Тара. Чи бие дийлэхгүй. Бие дийлэхгүй. Аа. Бид хэдийг ирэхэд гадаа аймар гоё нартай дулаахан байсан. Тэгээд бассейнд орчоод байж бороо ороод исэн чи ийм гоё солонго гарчихсан байна. Ямар гоё юм бэ. Дахиж энэ чи ирж тоглох юм уу? Сэлдэг гэнэ.. Аа, ингэж сольдог юм уу? Мм, за за. Ингээд ингээд аваад. Аа. Хийж шít. Яа, миний очин мундаг шít. Тийм. Тий. Нөгөө доод нь. Доод нь. Дан ангадаж үгүй. Ангадаа игүй ээж. Это бай ханаа байрны ангад үгүй. Тийм. Тий. Зөө. Байсан. Зөө зөө зөө. Ээжийн хөө гараарай миний хөө. Яахан чи энд бүр амьдрах юм ааш. Загас болсон. Аа. Би зэдэн данс. Чи ч гэсэн загас болсон. Үгүй би а ган. Чон юм уу? За бид хэд бассейнд ороод баахан л сэллээ. Сэлж чадсан юм шиг ирсэн. Баахан сэлэх гэж оролдлоо. Наашаа гараа чи унаа. За тэгээд бид ийм хөөрхөн ийм энэ ус нь аймар хүндэн юм байна. Би яг оронгуут миний яг энэгээр ингэж татаад байгаа байхгүй юу ус нь. Тэгээ нөгөө нэг юм юугүй хөгжихгүй бол тэгэл дууссан юм байна. Тэгээд ингээ хөөрхөн цагийг гоё дугуйтай сайхан өнгөрүүлээд байж байна даа. Бэлгүүнээ бүр усаас гарахгүй би загас гинэ. Миний хүү чинь бас зөндөө сэлсэн те. Ингээ. Аа. Аа, бид хэд хоолндоо орж байна. Хоолны цаг. Би бинэ юу идэж байгаа? Мм. Бэлгүүнээгээ хоол нь амттай байна уу? Мм. Мм. Нэг сэрээ өгчих юм дөө. Хоолой дээр юм. Няа ямар гоё юм бэ? Бэлгүүнээ сайн идэж гин үү? Сэрээ хэрэгтэй хаа. Хэлсэн дээрх баха. За сайхан хоолтой хайрлаа. Би жирийн нэгэн төрсөн болохоор ч юм уу чадах бүгд амлан хайлав чиний сэтгэл. Хонгор чиний миний зүрхийг надад зориул. Тийм байна. Цаанаа. Миний хөл чүү чүү чүү. Энэ хөдөлдөг гүүрээсэн байна. Би жоохон нураач уу? Нураач. За яваарай. Би нураач вэ. Нураач байгаа. За ээж нурааж магадгүй юм шиг. Ээж надад нураа. Аа манай хүн эм орж Би унтъя. Унтж байна. Аймар эм орж ирсэн. Унтаад байгаа юм уу? Аймар эм орж. Нураа. э Би Энэ үдшил үнэхээр сайхан үдшил байсан. Гоё зөөлхөн бороо шиврээд л цаанаа л нэг бүх юм гоё намуухан тайван. I would only be in your way. So I'll go. Хүүхэд байна уу? Би хүүхдэд Та энийг авал та би ширээд байна. Жижиг байна. Зөндөө бороо орж ийн. Яасан аавна? Ямар гоё вэ? Цаараа нэг бүжиглэж. Одоо. Олигтойхон бүжиглээч дээ. Чээж мэжээ савлаад бүжиглэдэг хэвээр тэг бүжиглэлтэй. Шиг явж байгаа. Ингээд оруулж. Ийшээ. Яа. Би аймар шидэж гинүү ээж. Тийм байна. Яана, миний үг усанд унах нэ. Чамайг минь үнэхээр хайр хүрэн оруулчихсан маам нь зүрхээ тайлж үгэмд оруулчихсан аав нь харахаасаа ч өмнө тэврэхээсээ ч өмнө бүхнээ чамд өгнө гэд амлчихсан аав нь чамайг төрөн час ихэд нүднүүдээс минь хүрхрээ. Дүн дүндэс дэс дүн дүндэс гэд зүрх минь чанга чанга цохилж байсан чанга чанга. Анх яг ингэж ирсэн бүлтгэр хөөрхөн өрмэн бидэндээ. Аз жаргалыг мэдэндээ гэж боддог байсан үгүй байсан. Нүдэн дээр жинхэнэ joy бодгол болоод ирчихсэн. Зүрхийг минь гурав дахин тэлчихсэн. Хөөрхөн чамдаа өнөөдөр хэлсэн л байх. Хэлээгүй ч чи минь бараг мэдэх л байх. Тэгсэн ч гэсэн хэлмээр байна дахиад би. Аав нь чамдаа хайртай хязгааргүй. Нар минь бэлээ. Нар минь бэлээ.. Газруулан аз.